За дайны цаг биш инг цагт эрд зэргийн алдаана гээд эх орны хүү болно гээд ингээд мордсон эрүүл саруул залуучууд амьнасаа алдна гэдэг бол том харамсалтай зүйл. Тэр дундаа ээж аваад одоо баяртай эрд зэргийнхээ албыг хаагаад тэрийгэд энийгэд явсан хөөхд эргээд ээж аваад ахтууд цогцсуулж очиж болохгүй. Энэ бол хамгийн чухал зүйл. Тийм учраас бид нар одоо энэ дээр бол сүүлийн жилүүдэд гараад байгаа энэ хэрэгүүдийн асуудлуудыг судлаад үзэхээр энэ эрүүл мэндийн шалтгаанаас болсон цэргийн хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны дүрм журам зөрчсөн дүрмэн бус харьцаанаас болсон мөн залгуу байдлаар амиа алдах за мөн одоо амиа хорлох ийм үзэгдлүүд байгаад байна л гэж байгаа. Тийм учраас өнөөдөр хууль зүйн сайд энд ирсэн байна. Ихэнх нь эцэгчүүдийн ярьж байгаа зүйл бол хууль зүйн асуудал дээр нэг дөрвөн юм л яриад байна. Нэгдүгээр нь хүн ёсоор харьцаач. Энэ зэргийн ангийн нэгтгэл байгууллагуудын дарга удирдлагууд ахлахч офицерүүд хүнтэй нэг хүн ёсоор харьцаач. Зөвхөн өөрийнхөө арьсыг авч гарах гэсэн нэг ийм хандлага чи ерөөсө болчихгүй байна гэдэг нэг юм яриад байгаа. Хоёр дахь нь хэргийн үнэн мөнийг тогтооход онцгой анхаарч ажиллаач. Ялангуяа хууль хяналтын байгууллагын хэргийн үнэн мөнийг тогтооход ерөөсө ажил хийхгүй байна. Шүүх шинжилгээний одоо юмыг өөрчилчихэд байна. Харьцаа их муутай байна. Хүн хэлцэх хугацаа дууссан гэж хаачгаад байна гэдэг асуудал ирж байгаа. Нэгэнт хүний алдац учраас бид нэгийг үнэн мөнийн тогтоолохын төлөө явмаар байна гэж яриад байгаа юм л та. Тэгэхээр энэ дээр нэг хэдэн чухал зүйл үү? Тэр бол энэ цэргийн албан хаагчийн тэтгэл тэтгэмжийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудал. Зэвсэг техникийг одоо шинжлэх тухай асуудал. Цэргийн ангийн нэгтгэлүүдийн эрхцэн одоо цэргийн ангийн нэгтгэл байгууллагуудах эрхцэн орчныг сайжруулах асуудал. Цэргийн албан хаагчдын нийгмийн хамгааллын асуудлыг шийдвэрлэх орчин нөхцөлийн дэвсгэрүүлэх ийм асуудал хэрэгтэй. Сая бол одоо их боломжгүй нөхцөлд одоо аль паад юм байна л гэж сая үнийн эрх хэмжээний дүгнэлтэнд байж шүү дээ. Тэгэхээр энэ бүгдийг одоо янзлах шаардлага хэрэгцээнүүд одоо байна. Хамгийн чухал зүйл бол одоо энэ гэмтрэгийн улмаас хохирцсон ийм хүмүүсийн одоо өчрсөн хохирлыг нөхөн олгох асуудлыг л ярьж байна. Одоо тэндээс гэмтээд эрүүл мэндэд нөхөрцсөн бол эрүүл мэндийн эмчилгээ тусламж авах. Эмчилгээний зардал гаргах асуудал. Мөн одоо энэ гэмтрэгийн улмаас хохирсон хүмүүс нөхөн олгох сэтгэл санааны нөхөрлийг нэмчлэх асуудал яригдаж байна. Тэгэхээр энийг бол одоо ингээд 2021 оны 4 сарын 6-нд гарсан тэр зөвлөмж чиглэлийн одоо үр дүн юу байж вэ гэдэг ажлын хэсгийн тайлбарыг сонсмоор байна. Тэрний дараа юу хийчих вэ? Хоёр дахь нь бол инквайри сайдаар ахлуулсан шин шалгах шуурхай ажлын хэсэг гарсан юм байна. Энэ бас хүний эрхийн үндэсний комиссттай хамт хийх юм байна лээ. Эдний ажлын хэсгийн бас нэг дүгнэлтийг сонсоод ингэж явахгүй бол энэ дөрмийн бус харилцаа энэ одоо зөвлүүдээс болж олон шалтгаануудаас болж одоо ингэж цэргийн амьрсдэх эрүүл мэндийн хохирох асуудал байж болохгүй маа гэдэл их олон эцэгчүүд ярьж байна. Энэ дээр Монголын төр бас нэг анхаарах цаг нь болжээ гэж байна. Хуульчин сайдын багц нар бол нэг 1.8 тэрбум төгрөг л өгд юм билээ. Гэмтрэгийн улмаас хохирсан хүмүүсийн нөхөн олох уу гэж. Тэр бол хаанаач хүрэхгүй шүү л гэж хэлээ. Тэр энийг бид нэг тал талдаа анхаарах ийм шаардлага хэрэгцээ байна. Энийг бас хууль зүйн сайдд уламжлалт гараа гэж их олон эцэгчүүд хэлсэн учраас би бас байнга орны хурал дээр бас хууль зүйн сайдд уламжлалж байгаа. Таны ажлын хэсгийн мэдээлэл тодруулах уу яах вэ? За санал хэллээ. Санд өчрөгшөний микрофоныг өгье.